За, Йохо. Ага. А одоо энэ. Догнать чи ингэж болохгүй. Энэ дотор сул жимсэн амьрга хэмэр эдэг. Орох гарч ирэхгүй. Гарч ирэхгүй наа. Сайн байна. Догна. Ой, боос нь хөөе. Бид идчихв. Монголоос өглөө 7 цаг нисхийн тулд 5 цаг гээд онгоцны бодлоор очих байх хэрэгтэй гээд. Тэгээ за 5 цагаас очихын тулд гэрээсээ 4:30 мч гээд гарах хэрэгтэй. Замдаа бас юм ийгээд юуч жолоо байлаа гээд 4 өнгөрөөгөө л гарцгаая гээд тохирлоо. За тэгсэн чи 4 өнгөрөө гарахын тулд өглөө 3 өнгөрөөгөө сэрх хэрэгтэй. Өөрөөр за 3 өнгөрөөгөө сэрхийн тулд тэгээ явсаар агаад унтаагүй. Тэгээд дөшөө дээр орой 11 гэж гэртээ орж ирээд Маргааш өглөө 7 цагт нисэн гэдэг бэлтгэлтэй. 7-оос нисэхэд бол 2 цаг өмнө очих хэвээр. 2 цаг өмнө очихын тулд замдаа цагийн өмнө гарах хэрэгтэй. Цагийн өмнө гарахын тулд дахиад 1 цагийн өмнө сэрэх хэрэгтэй. За, тэрнээсээ шалтгаалаад төвшөө дээр оройтож очихсан учраас нөө пэ өмнө нь бэлтжих байхгүй яваа гэдэг шиг юм басна тий арай. Яг бэлтжижсэн чинь тог тасраа. Хав харамхууд утасныхаа зүгээр гэрлийг тусаагаад чамдаам руугаа тусаацсан төвшөө тусаагаад би холгүйгээл мэдрэмжээр ингэж нөх харамхууд хоруугаар ингэж мэдэрч байгаа энэ тагнагийн өмд байна энэ тагнагийн өмдийн толгойд 1-2-3 гэх. Тэгэл ингэж юмнуудын бэлтэл овоололсон. Тагнаа ямар их навштай юм бэ? Тагнагийн юмнууд чамдаанаар дүүрэн. Тагнагийн живх, тагнагийн хоол, хүнс замдаа идэх юм хөм очоод хий тоногтой бас юм болтхгүй байв л гээл. Өмсөг сайлах хөвтөс усан дараа тагнаг юмар дүрс. За ингээ бэлцээрээд хойлоо за хойлоо усан дараах явахасаа өмнө. Тэгээд ээлжилж усан дараад ингээс ингээсээр яг унтгсан чи төвшөө 15 минут унтсан байдгийг. 15 минут л ураг унтсан байхгүй. Төвшөө хальт унтаал тэгээл яг байж хат нь яг цаг бүр үнэхээр болохоо байгаад. Тэгээд нөгөө төвшөө дискгүй сэрээгээд. Тэгээд нөгөө хүүхд охиныхаа тэргийг авч явна. Охиноо хувцлаал муцлаал бэлдээлээ. Гэтэ тэр бэлдэлт бол тийм стрессний амар хэцүү бол байгаагүй. Амар хаппи бэлдэлтүүд байсан. Яг Америк нисэн гэж бодглоор бүр байж ядаал. За тэгээд гэрээсээ бид нар шүн төшөө 15 минут унталтай би бол огт унталтгүй. Дагнаа 3 цагийн унталттайгаар. Тэгв ч тэр албаар дагнааг баг унтуулад өмнөх оройн нэлийн орой тулжгаад яг тэгвэл нисэх учраас нисэхтэй бэлдээд. За тэгээд бүгдөө өглөөрт явлаа. Зиа ингээд бид гурав хөдлөө дагна. Энэ заг маамаар. Тий. Онгоцны буудал дээр юм гоё өрөө байдаг юм байна. Тий. Онгоцонд орлоо дагна. Солонгос хүртэлх нислэгийг бол хөөрхөн унтаал дажгүй давгууд авцсан тий. Бас яг нэг жоохон ойлгинсэн гэхдээ гайхгүй. За тэгээ солонгос дээр буулаа. Ерөнхийдөө жоохон ингээд ядрангуй солонгос онгоцны буудал дээр битүү масктай хүмүүс. Ха? Үгүй дэгнэ дэгнэ. Гүт гүт. Зинг. Над өмдийн хараа. Би зинг алхалт өгөө. Би өгнө үү гэж боо. Тэгье. Муу дэгнэ. Зинг. Одоо энэ чинээс бид гурав Сан Франциско явна. Тэгээ сая дундаасаа хаамарж байгаа. Одоо гейтэн дээр ирлээ. Яг үндэл хэлэхэд би яг одоо 10 жилийн дараа яг Солонгос одоо Монголын буудлын дээр дууж ирж байна. Өдгөөгөөс яг 10 жилийн өмнө 2010 онд яг энэ онгоцны буудлаас сургуулаа төгсөөд эх орон руугаа явсан байдгийн. Тэгээд 10 жилийн дараа эргээд ирэхэд онгоцны буудал ч нэлээд томорсон байна, өөрчлөгдсөн байна, гоё болсон байна. Тэгээд 10 жилийн дараа би ч бас хөгширсэн байна. Одоо энэ чинээс 10 гаруй цаг яв. Тэр дагнаа болол 10 гаруй цаг хөдөлгөөнгөө суух учраас та маш сайн хөдлөж аваад тэгэл гараад явчих гэж бодоод байна. Онгоцны буудлын дээр бол маска сайн зүүх хэрэгтэй. Хамгийн одоо
аюултай орчин гэж үзээд байгаа. Тэгээ миний ахын. Оо яваараа тагна. Тагна яваараа яваараа яваараа. Энэ ахныг сайн ядраж авч жагаад онгоц руу оруулаад нам. Нэг тойролцохгүй дахиад. Нэ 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 нэ. Оо яа яа. За тэгж жагаад нүрээр унчих үү. За сайн бигнийхэн жилэг гаргаа ядраад ав. цаг үлээ 10 цаг гэж үлээ 10-аас 11 цаг нэссэн. Зя тэр хугацаанд л та жинхэнэ дагна төшөө тэрийн шанцыг сорьсон доо. Бид хоёр чинь замдаа дагнаагаас гоож залбирч үзлээ. Дагнаагаас ойлж гоож үзлээ. Дагнаа үлээгүй л тээ. Нэг дургуун өрчих юм бол тэгэл амар хэцүүс өчрөөс бид тэр ингээл харгаа бараал ээлжэж бас тэмрээл ингээл харгалаа. Тэгэл аргаа борч исэн чинь ямарсан нэсээ дууссан. Сан Франциско дээр булаа өнөө масктай хүмүүс ч булаа шүү. Тэгээ Америкт өөртөө ямар ч маскгүй. Аа хүмүүс л баах масктай хүмүүс онгосын бодлоор зүгээр. Америкийн визэнд ороод виз гарна гэдэг чинь Америк руу яг ингээд төрчтэй орчно гэсэн бас баталгаа биш юм билэ. Яг онгосны бодлоор буугаад Америкийн хил юун дээр орох хэсгийг штам биш нь юу дартаг хүмүүс. Би одоо хэдий хугацаатай байх вэ гэдгийг ингээд зөвшөөрч юу дартай юм билэ шүү. Энэ юу дарах гэдэг үл арай. За тэгээ юм дартаг. Тэр чинь яг орох ирэх юм байлээ. Тэрийг мэдээч авсан. Өмнө нь бол амар буруу ойлголттай байсан билээ. За, Америкт хэр удах вэ? Хааш очих вэ? Ямар ямар төлөвлөгөөтэй байгаа вэ? Тэр асууд юм билээ. Хүмүүс заримыг бол зарим хүмүүс амар удаад юм билээ. Ингээ бүр асуугаад юм хүмүүс гаргалж үзэж мүзээд паспортуудыг дахин дахин шалгаад бид гурыг болохоор яг очивол нэг ихнийх нь нэг хоёр асуултыг асуугаад дараагийн асуулт нь юу байсан бэ гэсэн чинь та нар ямар ажил хийдэг вэ? Эх орондоо ямар ажил хийдэг вэ гэдээ асуусан чинь бид хоёр ютубер гэдгсэн чинь Wow гэд тэнгүүтээ яг ямар төрлийн оо юугаар YouTube дээр бичлэг хийд юм бэ? Тэгэхээр бид хоёр live side vlog гэдэг ийм юм podcast хийдэг мэдэг гэсэн чинь Wow гэж бүр гай. Тэнгүүтээ шууд өөр баг юм асуухгүй юугаа дараад харсан чинь ингээ нөө байх хугацаагаар маань л дарс юм багтсан чинь 6 сар гэсэн тийм. Явсан чинь араас good luck. А тэгж игээд social им контентууд хийдэг ч юм уу те. Яг иймэрхүү Баг инстаграмарч гэж хэлж болох юм шиг л штэ. Яг энэ юг болохоор Америкт маш их одоо яа тийм ойлгож үлэн төшөр тийм байлээ. Үнэлт юм байлээ тэрийг бас амар үнэлт юм байлээ гэдэг бид яг хэл дээрээс нь л ойлгосон. Зия бид буучлаа. Одоо ингээд сая ачаагаа авчлаа. Төлхөнөө минь нэг жоохон нүүр амдаа анхаар сандуулах юм. Нойл орсон байгаа. Дагнаа дээр хүлээж байна. Тэ дагнаа. Миний ахын жоохон ядарсан уу? Тэ сүүлийн цагт бол миний ахын чинь сайн унтлаа шүү дээ. Тий. Унтсан жоохтой. Тэгэл унтаас ирээд гараад чинь Сан Францискод үлдсэн үү миний ахын? Эхи. Тэ. Тэ. Тэ баярлаад миний ахын жоохон ядарсан чинь тий. Эхи. Атаачд цагаан амрыг заая. Замын төрхөс гараад ядарч матарцсан те ингээл амар олон цаг нэсэл амхандаа ингээл ус мөсөө жоохон тордж байгаа л ингээл гурлаа төшөө нүрмөрөө угаагаал ус мөсөө нэг жоохон норгож маргаад гараад ирсэн чинь овуулаан цамттай цагаан өмдтэй цаанаас нь гэрэл цэцрүүлээд очироо зогсчих тий. Цараан бид гур гурлаа барууд очироо гэсэн оо гурван хавгаар юм моглос болсон чи хөл мөс нь гарч марцсан амар зозоовц усттай уусахгүй тэгсэн чи очроо аа улаан ууц усттай тэн чи яхам амар долоохон усттай бид нэр ингээл маск цаасдаг ингээл гараадсэн чи
Яг ингээд онгоцны бодлоос нэвтрээл гараасан чинь маскта өнийгч байхгүй бүөн цагаан Hollywood smile. За тэгэл бөөнөрө суугаал явла да. Гэртнэтсэн чинь амир хөөрхөн дөлгөн хаал игээ тавьцсан. Очсон шууд гулиаш. Би тэр бүр амир өлсөн мэснийг хэлэхгүй бүрсэн. Амаа алахгүй бэл. Зя хотелд ирлээ. За манай хотел энэ юм бэ. Rose Garden. Зя. За тэгээ дөлгөөнтэй тэр өдөр уулзахс дөлгөөн яг бидний өдрийн нэгээс ингээ орой Очин очлохөрсөө 6-7 цаг гэртээ хүлээсэн юм билээ. Хоолоо ичээд бүр хүлээгэлсэн юм билээ. Тэгээ нөгөө нэг фитнестэй баян фитнесэр хичээлж болохоор фитнест явахгүй болохгүй яваад гүцэн. Яг тэр үед нь бид нар очиж таарад. Тэгээ би нөгөө дөлгөөнтө уулзах гэхэл амар бэлдээл. Яг нь арай л амар халтар ирчихвүдээ гэдрийг санаа зовоолаа. Буталтай хуцас альчдаг байж нүрэ хамаа бодтдаг байж мэж гэж бодоодсан. Ашгүй уулзаагүй тэр өдрөө. За тэгэл хоёр дөлгөө уулзах гээд байгаа шүү дээ. Тэгээл төвшөө хөөстэй хоёр дөлгөө уулзахыг бичнээ л гэдсэн аахгүй юу? Хамгийн их хайр өргөнөөс гой санагц юм юу байсан бэ гэсэн чинь хүүхдийн дагнаа гэсэх машины сандал бэлтдсэн. Тэр нь бүр амар хөөрхсөн нэгсэн. Тэгээд бид идэг тосож авахтаа ингээд дагнаад машины судал хэрэгтэй гээд бүр бэлдээд аваа явцсан. Тэгээд бид нэр айлын турш явхад дагнаа маань зориултын хүүхдээ судалтаа явсан. Тэрэнд амар талархаж байгаа. Баярлалаа шүү. За сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За анхны сандих Сан Франциско дээрх ирэлт анхны өглөө. За энд дагнаа байна. Тэнд төлгөнөө байна. Энд очроо байна. Бид гур уур чиний гайхалтай сайхан өнгөрүүл ингээл алдлаа. Учир юу вэ гэвэл шөнийн 3 цагаас хойш дагна маань унтсангүй. Чи дунтрахаар айж уйлаад тэгээ асаахаар зүгээр болж инээж тоглоод тэгээ нойр нь солигдохгүй тэгээ гэрлийн асаалттай байгаа тийм үү? Тэгээ сүулдэ битээч цагаандаа гарсан л да цаатах чинийхэн дундаа хийж аваад хоёр тийш хараал тэгээл өч тэгэл уснес цулгаагаал толгоороо зохиол тэгэл тоглох гол зүгээр. Тэгснээр яг нэ. 2-0 нойр бол баг солигдсон байх тийм үү. Тэг би тэрийн хон бол гэн унтаж гад байсан. Тэг дааштай. Дагна унтуулж өгөхгүй тэгээ. Тэгээд нэг юм боллоо. Тэгээд яг гайгүй. Тэг үүрээр харин нэг жоохон дуг хийж авлаа. Тэг үүрээр харин дагна унтаад тэг хувцын яг нойр мөх хэвээр нь өмсөсч бүр сэрэхгүй нэ. Гулжиг наалц зүгээр. Миний охоо одоо энэ шөнөөс эхлээд унтараа. Унтараа. Өнөөдөр яварч ирсэн санга үзээд ааха. Тэгээд урагшаага Silicon Valley-гаар Facebook, Instagram-ийн тэр аваар нэг яваад. Яварч ирсэн санга нэг өдрөөр явчихна. Ааха. Тэгээд цаашаа нэг 70 эрэг ороод тэгэл наашлах. Он өдөр жоохон баг байна тийм ээ. Марш гэдэг өдөр байсан бол Напа Вайли гэдэг нэ вайны газар руу явж байж байсан. Тэр бол өсөлт өмнө тасрах. Яг го тэрийгэ дараагийн эрхтэндээ үлдээ. Нэг ирчэл бүгднийг бөөндөд яах вэ? Америкийн баячуудын шоудддаг газар. Напа Вайли дөө. Напа Вайли дандан нэг вайнтэй. Тэндээс вайн майн аа тийм шоудддаг. Түл баян болчихвол хүрээд лээ. Тэ. Одоогоо арай л баян болоогүй байж. Яг л нөгөө кинон дэр гардаг газрууд бол тэр ч ихтэй. Европоос ер нь жоохон өөр байна. Европоос өөр. Шаал өөр. Би ч одоо адилхан л гэж бодоод. Би ч Европ өөр. Одоо ингээд өчигдөр жоохон нөгөө орой явхад бас л өөр мэдгэжсэн. Одоо өдөр бүр өөр. Гэхдээ орой юу яана? Энд нөгөө Окленд гээд одоо харуудын өлгийн нутаг эндээс одоо нөгөө яг ийггүй харууд яг төрж гарч ирсэн. Яг тэгээд East Auckland гээд яг нөгөө харуудын амьдралаа шүү дээ. За. Клипэн дээр гараад одоо ингээл хөшмөө тавьчаал ингээд сууж байгаа. Одоо гангстерууд. Тэрийг нэг орой бүгд тэ очиж үзнэ. Бас их хэвгүү. Ер нь бол тэгж бодом бодмаар тий. Бодом бодмоор ер нь алхаж явж болдгоо. Тэг заавал машинтай ингээл. Аа хажуугаар нь. Ер нь яг одоо стэж их хүүд гэж ярьдаг. Биш тэр годмар чи машиныхаа цонхыг мангар том бүгдийг нь онголгоч жавхлангийн дуу тавиа явуул л дээ. Аа бүгд тэр. Өө тэр яг кинонд чи яг тэгдэг юм шүү дээ. Амар ингээл дуугаад гэл замаар нь тавиад яваад.
Монгол дугаа тавьсан. Монгол дугаа тавьсан. Цонхоор ингээ өөртөө л ингээд гараад хараад гайх нүц. Гайх юу одоо юу вэ? Ямар ч юм чи. Очро бүр ингээд за та хоёрыг голоор авдаг метрогоор яваа. Би дагнаг харчий. Тарамбай. Тарам ингээ голынх нь ийлээдэг тарамбай штэ. Зүгээрээ дагнаа саан зал ойлхмал би хэлчих хоёр дэх замаас нь зөксгөр нь буучихгүй юу даа гэд. Тэгээд та хоёр зүгээр суучгаа би машин танд аваа явъя. Two people? Yes. $4. Have a good day. Yeah, thank you. Зайнинг ингээ гой дурсууд болгож амнаа ингээ энэ дээр ингээ явах юм байна. Дагнаг өчигдөр бүтээрийг шинэ 3 цагаас хойш онтуулаг учраас чийцсэн. Тэгээ бүтээрийг гоё үзээ явж байгаа. Вау! Үзгэнэ. Йоо, шинэ онтаг болохоор ишигэд дагнаг сонсож байгаа шүү дээ. Одоо бид яг нэг төв офисийн гудамжаар явах гэж байна. Та бүхэн Сан Франциско хэрвээ яаж ийм өгсөн юм уулын замууд бол битүү байдаг юм байна. Миний бодлоор яг ийм юм нэг хотын төв замдаа хэлбэл сайн. Тэгэхээр бодоод ингээд бүгд байх. Одоо төв хэсэг нь хотын гол төв хэсэг нь ийм сони ийм бит юм блий ингээд амар уу шиг тэгээ тэр нь бүр энгийн үзэгдэл шиг машинууд ингээд амар өгцөн муу явж гэсэн гинт ошоол өгцөн ингээд бүр амар өгсөөр явснаа гинт ингээд ошл машлал тэгээ тийм учраас машины юу амар эвдэрдэг гэсэн хороп нь зүү дайна нэг юм мушгирлцсан юм нөө замаар доош ингээ босон штэ тэр бас амар сонирн бисэнтэй машинтай тэгж мушгирлдэж бууж байгаа юм сони юм билэ хайр дурлалын годамж гиндэ за бид олон кинодор гардаг гэсэн бид тэгж үзэж байгаа юм за ингээ та жуулчт бас цаавал ирдэг те вау Энэ зурч юм байгааз. Тийм би. Европчууд бас айгүй хийдэг юм чи зурх юм байна. Тэгэхээр бивэн кино манал мэдх юм шиг байна. Тийм би. Энэ нөгөө хайр дурлал өөр их адрамата учраас энэ ийм орооцолцсон замыг хайр дурлалын зам гэж хэлээд үү те. Хайр чаддаг юм бол энэ шулуун биш тийм. Тийм шулуун биш. Хайр дурлал нь адрамата гэж амттай гэдэг утгыг агуулдаг юм шүү. Цаагуура. Яг нөгөө аялжуулалтын сезон эхлэхэд бас л зүгээр л очрлоо шүү дээ ишиж байгаа. Оо за. Оо энд байр авъя гэсэн болохоос. Тийм. За очроогоос нэг юм мэдэж авлаа. Тэр нь юу вэ гэвэл сангаас авсан машины хороп муу байдаг юм байна. Лос Анжелесаас авсан машин, Чикагоос авсан машины доотлол нь бол нүл зэв байдаг юм байна. Ийм л хоёр юм мэдэж авлаа. Энэ чинь нэг уулархаг байгаад тий дэшээ доошоо. Тий. Айгүй уулын. Шинэ хороп стайл үү чи чи. Тий. Шинэ машинаа хороп гэж тагдсан шүү. Ааха. Асалтаа тий. За бүгдээ одоо Golden Gate руу явна. Тэрнээс өмнө кофега аваад тэгээд Golden Gate-ийг өглөөрөө дуудлаа. За. Тэгээ Golden Bridge дээр очисон чинь тэгүүрэн дээрээс үсрэх юм бол тэгэж торгоё шүү. Үсрэхэж оролдох юм бол бараг л тэгэн шүү. Ингүүч нь тэгвэн шүү. Бүр бүх юм ингээл тэгвэл ингээл шүү гэд. Хүмүүс тийм амар дураараа байасраа гашраадсан юм шиг тий. Би бүр ингээл бараг ингээл нэг юм сонирхол юм шиг тэгвэл тэгэн шүү. Ингүүл ингээл шүү. Эсвэл дээр бараг айж байгаа юм чи бараг хөдөлж чадахгүй ингээл заа ингээл байж ийн. Нахаа.
харагд юм. Тэндээ олон киноноос хатсан юм гөрөг бол маш гоё байна. Дээрээс нь за төшөө очроор хоёулаа ижил сонирхолтой. Хоёулаа зураг. Камер мэмэр. За энэ камерын ухаан хобби. Очроо нэг хэдэн зураг дарсан чи төшөөс салгана яасан. Гяс. Юугаа. Кай юугаа. Юу гэдэг линз гяс. Одоо очроо энэ хардаа. Энэ хардаа гэдэг. Одоо нэг самийн турш нэг хоёр хүн одоо ингээ аглуудах нь аа Habitat явсаар хагаад одоо Сан Франциско хотын одоо монголоор хэлэх юм бол зайсан юм уу да. Зайсан дээр гараад ирлээ. А яг англи нэр нь бол юу гэлээ? Twin Peaks. Twin Peaks гэсэн. Их хэлний тэрийг орчуулбал зайсан толгой юм да. За ингээд таашд гаруулъя гэж. Эндээс ингэж харагддаг юм аа зайсан толгой. Гоё юм аа. Яа. Зя дагна дүлгөн хоёр. Миний охин сэрцэн тий. Юу аав ич хоёр гонтулахгүй. Тэснэ өөрөө яг унтцсан тий. Одоо эн чинь монголоор бол чи шүн болж байгаа шүү. Тий. Шүний 3 цаг болчихсон. Танай хүүчин гэж яриад байна. Юу дээ. Миний охин ямар байна? Хөөй. Яаж байна? Хм? Тий, тий миний охич. Да. Зя энэгээр ингээд. За энэ бол ингээд Сан Франциско хот. Тэр бол За тэр бол ингээд гаднаа юутай байна. Жижиг Нью-Йорк. Улаанбаатар хот бүх байшингаа цагаан болго Азийн цагаан дагна гэдгээ буцаад аммаар санагдлаа. Ийм л байна да. Бүх байшингаа цагаан болго бодчихъя л да хотын дарга. Би бодоод өгье гэж. Би бодоод өгчихъя л да. Гоё байдг юм байна. Өндрийг барьж ирэх юм байна. Хот бол нэг ийм л байх хэрэгтэй бит. Наталаа ингэж санагдчихэ. Бусад хотод очисон газрууд ч гэсэн ерөөсөө нэг өнгөрлж ийгдэрэг тийм байна. Одоо энэс үчи нэг жоохон одоо энэ дамгар хэсэг дээр байна тийм. Ингээ одоо энэ газрынхан нэг. За ийм гоё аяллалыг үзүүлж байгаа очроодо маш их баярлалаа. Бас энэ ч бит хоёрт үзүүлэхээс гадна чи ингээд монголчуудад бүгдд нь үзүүлж Сан Франциског. Чи Сан Францискогийн зайсан толгойг монголчууд даяар нь гаргаад үзүүлчихлээ шүү дээ. Фейсбүүк орж үзүүлнэ. Одоо фейсбүүк руу явцгаая те. За тий. Тарарана. Тарарана. Яа энэ арай бол энэ гэрэл мэрэл цацаад л ингээд байдаг юм байна. Энэ хэсэг бол ерөөсөө яг фейсбүүкийн хат уул шиг л юм байна шүү дээ. Бараг бүх хүн энэ удаа авсан юм фейсбүүк. Тэр нөөс наач саяны бүтэнгийн өдөр чинь дотор байна. Ажилчдын байна. Аа. Гуглыг очиж харлаа. Гаднаас нь яг дотор нь оролтгүй юм байл л дээ. Гаднаас нь ингээд гуглын тэр том компьютер байшингууд тэр бүх юмнуудыг ингээ очиод яг ажиунаас нэг харсан Instagram, Facebook гэдэг. Гэрт мац. За энэ бол кампийн зураг юм байна. Яг одоо бид нэр энд байгаа. За харцгаая. Уулын тэрийн дотор нэг холгоос л гарсан. А худлаагаасаа жүжиглж аварч мөрөлт те төвшөө энэ төр. Яг дотор нь амьдрдгийн юм шиг ингээ орсон ч үүд нь хөй хөй хин бэ гэсэн чи бүгдээ амар бантаа. Уул ингээд нөө мэддэггүй шиг ороод ингээ харчиж бол ингээ орвол болчих магадгүй өнтер гээл аа буруултаа энэ бол тэгэл бас нэг тийм муухан болигдох ч юм шиг өнтгс чи үүднийх нь амар тав гараад үе хайж орох чинь өмнө нь яхаа орооч үзүүлдэг байсан мүлээ тэгэл сүлүүд бол үзүүлэхэ болцсон гэж хэлээ. За энэ бол фейсбүүкийн ажилчдын машин юм бай
машинууд нь зогсоолно. За тэрүүгээрс зөв дүүрэн Tesla-нууд л ингээл цэнийглэгдэл байж байгаа юм байна. За дагна маань хаа нэг яваад гаач мэдэх юм болго зүг. Унтаад лээ. Монголч хүн болж байгаа учраас. За очроо төлгөө оруулалт ийм гоё газар ингээд суралц сураад өгсөн юм байна штэ. Би энийг юу бол мэдхгүй явж явжсэн аа. Яг их хараад. Яг эрхийнхаа өмнөхөн захиурын хөндгийг гэж сонсонготлаа. Хөө тэнд байдаг билүү гэв. Хөө ямар гоё юм гэж мэдсэн шв. Фейсбுக் чинь дахиад өргөтгөл барьж байгаа мэй лээ. Бүр том өргөтгөл байшин. Тэрэнд нь тэгэхээр ажлын орон тань нэмэгдэх хэрэг аахгүй юу? Явж халуу өөр юм ярьж байна. Аа юуны болохоор Instagram-ийн холхлоор бас ер нь л гээл ингээд үүдэндээ том том инфлемүүдэд тавьсан. Яа, нүс нь нүнжтэй нүсрэм юм бэлээ. Гэхдээ тийм амар ингээл гялц хэл юм ингээл амар гой газрууд бол биш юм бэлээ шүү дээ. Амар энгийн гэхдээ мангар том том байгууламж байна лээ. Битүүлээ даагаа тийм. Тэгээд хамгийн их улсууд нь болохоор нөгөө энэтхүүд амар их байна. Аа зөв бас их байна. Хятадууд харагдаж байна тий. Оо тэгэл дээ ороо орны л хүмүүс инжээ байдгүй. Тайрал данаа бахан юм security тийм point-ууд идэв юм байна. Бахан л юм хамгаалтын юм. Тэгээд хяналтын юм хүмүүс ажиллаж идэв юм байна. Одоо энэ арталгаа шиг тэнд сууж байна да. Яг энэ шиг амар олон хүмүүс үс ингэ тайрал цэг цэг татсан сууж идэв юм байна. Бас наасаа тий арай. Амар гойс нэгцэн. Өмнө нь зүгээр л ингээл амар хоол юм шиг л ингээл зөөлөгдөөл. Тим лаглаг юм газрууд нэтл одоо мундаг тэр газара байдаг энэ гэж бодоол. Хизээч тэрнийг ингээ хажууд нь очих гэж би л бодож байгаагүй. Тэгэл тэрнийг ингээ гаднаас нь хараад аа тий тээ. За энэ бол наса. Наса гифт шоп руу орох уу? За тий. Гифт шоп гэдэг нь вау. Тус энэ зэний байгалах байхгүй. Бас энд ирсэн. Хөөх ямар гоё юм бэ те. Хүсч байгаа юм. Одоо орон юм сонирхдаг. За NASA-г фотоф авч байгаа шүү. Битүү бай. Тийм үү. За бид NASA дээр ирлээ. Аа. За энэ Silicon Valley ч гэдэг бүгд байдаг юм байна. Тэгээд одоо тэр энэ NASA-гийн кампус Google-ийн хажуугаар өнгөрөөд тэгээ Google-ийн цаахан NASA-гийн кампус байдаг юм байна. Одоо NASA-гийн gift shop. Зиа дэлхүүн зураг авахулъя гинэ. Зиа. Зиа 1 2 3. Зиа. Окей. Оо тийм Silicon Valley NASA. Яг хийдэг чинь нэг юм тэр. Тийм бэ. За дөлгөөний чээс малгай сонирхож байна. За, юу авсан? За. Тэмдэг авсан. Ийм тэмдэг авлаа. Малгай авахгүй үтсэн боловч. Тий. Одоо буцаа Сан Франциско дээр ирлээ. За тийм энд нэг гоё юм байна. Тэр нь юу вэ гэхээр юм одоо яг жуулчд ирдэг юм гудамж байна. Тэгээд миний мэдхийн лав Солонгос яг юм жуулчдын гудамж гэж бас байдаг. А одоо бол Америкийн Сан Франциско хот энэ хот болгонд юм гудамж байгаа юу те? А бас байхгүй. А бас ховорт сангийн жуулчд яг ирдэг те. Ирдэг заавал ирдэг. Pier 39 гэдэг. Pier 39. Pier 39 гэсэн юм нэртэй юм гудамж байна. За тэгээд ийшээ ингээ одоо ингээ үүднээс нь ингээ орохоор бүх юм нь одоо нэг газраа ингээ гоё төвлөрсөн гэр бүлэрээ. За тэгээд жуулчд ирэхэд аюулгүй тий. За тэгээд бүх юм нь одоо хамгийн гол нь жуулчд өөртөө яг ингээ аялаад ирэхээрээ яг юм нэг аюулгүй байдал за тэгээд хөлтөхгүй энэ байдал гэдэг юм уу те яг гэр бүлэрээ хүүхдтэйгээ явхад тохиромжтой ийм газрыг л хүмүүс яг ингээд яг тухайн тухайн аялж байгаа газраа эргэлхийлдэг юм бэ. Тэгээд тэрийг нь бол аюугаа зохицуулж өгсөн ийм годам нь 39 Pier 39 гэсэн ийм газар байдаг юм. Тэр хогоос тийш аялчих. Хэрвээ ийм газар бас хэрвээ Монгол нэгдэх юм бол те арай ийм газар Монгол нэгдэх юм бол хамгийн гол нь жуулчд одоо Монгол ингээд бүхэд агуулаад ингээд гоё ингээд явж байна. Одоо гадны жуулчд ирсэн тий. Нэг тиймэрхүү юм надад санагдчихв.
За тэндээ ингээд ПВ овч чинь үндснийхээ хоолоо ит чинь тэр нь ингээд бүгд байж байна. Ингээд дэлгүүрүүд нь энд ингээд байж байна. За ийшээ ингээд хөнгүү байгаа л энэ юм уу те? За ийшээ ингээд нуурын эриг ингээд байдгийн бай. За тэр ингээд шопууд нь байна. За ингээд бэлэг дурсгалын юмнуудаа ингээд авч. Наасаагаас юм гоё тэмдэг авсан шүү дээ. Тийм. Яа, дэлгүүрийн зураг авах бол ингээд хатгатай зураг авах болохоор шийдсэн байна. Зиа. Бүтнээр юм аа. Талаар юм уу? Зиа ингээд зэ одоо авлаа. За одоо зүгээр ингээ. Зэ авлаа. Дэлгүүнийг л кабой болгочмаар санагдаад байгаа юм да. За чи тэгээ бүжгэлж агараа. Зит. Надад энэ кабой малгай ямар вэ? Харъя. Оо жаа. Алайт, за алайт. За нэг юм малгай авлаа өөртөө. Бас нэг Сан Францискод ирсэн юм байна да. Бас нэг Сан Франциско гэсэн малгай авлаа. Дэлгүүний харин нааг юм малгай. Одоо дэлгүүний нэг малгай авна гэж сая орчлоо барьцаа. Тэгээд нааг жаашаа би өөрөө өөрийнхөө малгайг сонгоно гэж орсон. Үй, энэ харж байгаа гараач. Чи гарын даарааг үз. Өө сайх тула. Үй, дагна ямар байна? Үй. За одоо та нарт юу үзүүлэх гэж байна вэ гэхээр энэ далайн эрэг дээр нэг одоо бол музей а өмнө нь бол тэр бол гайхалтай шорон байлаа. Яагаад гайхалтай гэж хэлж байгаа вэ гэхээр зүгээр энэ яг юм арлын шорон а тэр шоронгоос хинч одоо оргож чадж байгаагүй а түүхэндээ нэг хүн оргосон гэсэн а даанч тэр хүн одоо ер нь олдоогүй байгаа. Тэгээ тэр шорон тойруулаад бол акул тижээдэг байсан гэсэн ийм гашуун түүхтэй байлээ. За тэгээд энэ шоронг одоо та бүхэнд одоо бол музей. Өмнө нь бол тэгээд юу байсан? Шорон байсан. Тэгээд монголчууд бол тэр музей рүү одоо бол явдгүй яагаад гэвэл манай монголчуудын нэг тийм мухар сүсэг байдаг. Шорон руу явбал одоо юу гэсэн? А тэгтэл яг эсрэгээрээ Мексикуд Мексикийн жуулчд бол байнга шоронд бол ирдэг юм байна. Учир нь гэвэл Мексикийн бас тэр мухар сүсэгт одоо ямар нэгэн шоронд орох юм бол өөрийнхөө бүх муу мухай амиг тэнд үлдээж гинэ гэдэг утгаараа Мексикийн жуулчд бол энэ шоронд хүрч ирж байнга одоо цаагаараа өөрийнхөө муу мухай юма үлдээж хаялаа гэсэн тийм бодолтойгоор буцдаг юм байна. За тэгээ Мексикуудын муу мухайгаар дүүрсэн тийм шоронг одоо та нарт харуулъя. За тэр байна. Ингээ эргэн тойрон ингээд усаар хүрээлгэцэн. За тэгээд юу яадаг? Тойруулаад акул тижээсэн. Тижээдэг юм шорон байгаа. За энд нь юу байна вэ гэхээр одоо яг энтэй май залгаа ингээд ингээд далайн эн чи далайн хав биз дээ. Ингээ бийж идэг. Ингээ бийж. Дугаа хацгаа гэдэг. Дугаа хацгаа гэдэг. Бүр ингээ мэдэн ирд юм ээ тий. Тий. Энд ингээ бидний байх газар гэ тий. Оо. Тэг хүмүүс ингээ хоолмор шидээ тий. Хаан лонхрош бутны хаалттай хаад ингээ ороод ирсэн шүү дээ. Хаас халаас. Нэг юм болдгийм байна гэж. Аа тэгэнгүүт нь бид эд чи маргааш нь Яй. Йой, палт гэж явчихдээ шүү. Энэ охич Лос Анжелест очиод аавынхаа мөрөөдлийг гүйцээхийн тулд ингээм хамттай явж байгаа юм тий. Энэ охич өстө онц явж байгаа. За ингээд хажууд нь хүмүүс зогсоход нэг манай очроо маань хажууд нь нэг иймэрхүүл харагдаж байна.
байгаа гэдэг. Миний охин арай энэ влогны төгсгөл төрд ороод дууссан юм шиг зүтэ. Миний охин. За, тэгвэл энэ гадрын гүрийг харсан. Ийм их юм байна. Бид одоо яг энэ дээр байгаа. Чи цаарай гэж хэлсэн.